Эрхэм үзэгчдээ бүгдийнхээ өнөөдрийн амгалан гэж альтахъя. Монгол үндэсний улсын нийтийн радио телевиз СМНБ Sports Zug үндэсний хоёр наадам ардын хувьсгалын 92 жилийн ойг өгцөн наадмын өнгө нэвтрүүлгээ та бүхэндээ өргөн барьж өглөө. Жил бүрийн төрийн их баяр наадмын тэмцээний уралдаанууд үг сургагддаг хурайхаа сурын 10-аар эхэлдэг уламжлалтай. Хүндүг үрний 2232 их Монгол улс байгуулагдсны 817 үндэсний эрхчлөө тусгаар тогтнолон зэрэг мандуулсны 112 Ардын хувьсгалын 102 жилийн өнгө үндэсний их баяр наадмын Уранхаа сурын харваанд нутаг нутгийн 380 орчим харваач оролцож цэцмэргэнэн сорилоо. Уранхаа сурын төрөл нь харвах зайны хувьд ойрхон буюу 40 метрээс харавдагч чих буюу өрөөтөө сурыг зөвхөн онох ус, оногдсон сурын цаана байрлах мөр гарган өндөрлсөн шоруу нурууг давж байж оноо авдаг учраас ихээхэн ур чадвар, хүч чадал шаарддаг харваа юм. Энэ жилийн хувьд Уранхаа сурын харваанд өмнөх жилүүдээс олон харваач өрсөлдөж байна. Мөн Уранхаа Бурай сурын харвааны байшаг нь нэмэгдэж, үндэсний сурын харваатай ижил байшаг л гардах болж байгааг онцоллоо. За, эрхэм үндэт наадамчдаа ардын хувьсгалын 102 жилийн баярын мэнд хүргэе. За, энэ жилийн Уранхаа сурын наадам төрийн наадмын маань нээж Уранхаа сурын тэмцээн маань эхэлж байна. Баян-Улгийн аймгийн Боринц сумын уугуул Монгол улсын эрхэм иргэн Уранхаа сурын эрхэм иргэн Жамал мэргэн маань ирээд оролцож байгааг сайхан наадам болж байна. За Баян-Улгийн аймгаас 91-нд Сэлэнгээс гэхчээтэй нэрэгчүүд маань их өргөн оролцсон юм сайхан наадам болж байна. За мөн залуу харваачаад энэ жил бас их ихээр оролцож байна. Манай Уранхаа сурын наадамд энэ жилийн Уранхаа сурын наадам маань бооцоо шагналын сан өндөр болсон байгаа. За тэгээд Баян-Улгийн аймгийн хөгжлийн төлөө төвийн тэргүүн Нурбек залуу мөн автомашинаар энэ жилийн төрөө харваачийг байлна гэд ингээд байлсан байгаа. Тэгээд харваачт маань өргөн сайхан оролцож байна. Байшаг нэгсэн дээр одоо өмнө жилүүдэд бол за их сүрийн харвааны төрөө харваачийн шагнал, за бүрээд Уранхаа сүрийн харвааны шагнал бол зөрүүтэй байсан. Энийг бол яг нэг төвшөнд хүргэсэн юм байлээ тий. Энэ жилийн үндэсний сүрийн харвааны маань шагнал одоо бүх морь энэ төр бүгдээр адилхан байдаг байсан. Бурайд сур, Уранхаа сур маань өөр шагналтай бүр айгүй баг байдаг байсан. Бас нэг үндэсний сурын холбооны төрөөлөгч шүү Нямбаяр гишүүний санаачлагтаагаар энийг бүх сурын харваагийн маань байг нь яг адилхан болгосон. Тэгэхээр яг үндэсний сурын харвааны тэргүүн харваачийн эхний таван байрын харваачдын шагнал яг адилхан болсон. Ийм сайхан наадам болж байна. За цол зэргийн хувьд одоо дөрөвсөн харваачд мэдээж одоо мэрэгэн цол хүртэн тий. Тий. Холбооноос манай Уранхаа сурын холбооноос зохион байгуулж байгаа холбооноос зохион байгуулж байгаа улсын аварга, улсын их баяр наадам энэ харваанд болол залуу харваачд оролцоод 21 22 онд спортын дэд мастер 24 онд спортын мастер цолны болцол ангадаг. За улсын баяр наадамдаа мэдээж төрүүлвэл улсын мэрэгэн цолны болцлыг ангадаг. Ийм цол зэргийн болцолтой байгаа. За Уранхаа сурын мэрэгэн цолны болцлыг авах бол хэцүү. Ер нь спортын мастер цолтой болох хэцүү. Нилээн өндөр оноотой гарч иржээч. Тэгэл тэр хүмүүс маань спортын мастер болоод баг тэгээд төрүүлдэг. Тийм онцлогтой сурахгүй. Ер нь жил жилийн төрийн их баяр наадам өвс өргөж нэрлэгдэг Уранхаа сурын харваагаар гэж эхэлдэгэ. Ер нь одоо бас ингэж Уранхаа сурын харваагаар баяр наадмын эхлүүлдэг бас учир шалтгаан юу гэдэг бол За 8 сүмжилийн тэртегээ зэлэм сүбэдэ жанжид маань одоо чөтөр цолбуура ингэж чих болгож сур болгож ингэж бөөрэн хилөөд зэвээ аваад болцоо хийгээд одоо айн дайнаас буцаж явах замдаа нэг юм тоглоом наадгаа болгож бэлтгэл байнгын бэлтгэлтэй болгож гиснээс одоо энэ сур үүссэн манай сурыг үүссэн гэж ярьдаг тийм учраас одоо яг одоо төрийн баяр наадмыг хамгийн анх үүссэн сур гэдэг учраас гара хамгийн түрүүлээд эхэлдэг юм ёстой. Уранхаа сураар төрийн баяр наадам одоо ингээд эхэлдэгэ. За мэдээж одоо Уранхаа сурын харваанд оролцсон харваачд маань Бурай сурын харваа, Их сурын харваа гэд одоо бас нэг нөгөө харваанууд дээр бас нэг өнгө толдох бас нэг том шалгуур байдаг бол яадаг вэ? Тий, одоо нөгөө хоёр харваан дээр оролцох одоо яг баяр наадам эхлээд ингээд оролцож байгаа учраас харваачдын маань одоо айдас бэргээ гарчдаг учраас дараа дараагийн хоёр наадамдаа сайхан айж бэрэхгүй ялангуяа тэр цума залуу харваачд бол ингээд сайхан бэргэн гараад ордог учраас манай суранд одоо би миний хувийн бодол ихээр оролцож байгаа гэж бодож байна. Ардын хувьсгалын 102 жилийн өн үндэсний их баяр наадмын Уранхаа сурын харваанд олон шилдэг мэрэгчүүл оролцож байна.
380 орчим харваач оролцож байгаагийн 20 харваач нь улсын мэрэгнээс дээш цолтой харваачд байгаа юм. Уранхаа сүрийн дархан мэрэгэн, бурайд сүрийн хошоо мэрэгэн, үндэсний сүрийн улсын мэрэгэн Батгэрэл, уранхаа сүрийн хошоо мэрэгэн Бэлэгт, Хонгор, Мөнхгэрэл, Мөнхтөр, Батцорог нарын хошоо мэрэгчүүд оролцож байгаа юм. Сүрийн харвааны дээд цол нь дархан мэрэгэн цол байдаг бол уранхаа сүрийн харвааны дээд цол нь эрхийн мэрэгэн цол байдаг үлээ. Энэ жилийн наадамд Баянөлгийн аймгийн Булган сумын уугуул төрийн наадамдаа 5 төрүүлж 13 удаа шүгэрсэн эрхийн мэрэгэн Жамбал оролцож байгаа юм а. Түүний хувьд 67 наснда төрийн их баяр наадмынхаа алтан шар зурхайд цэц мэрэгнэн сорж байна. Сайхан наадч байна уу та? Оноо мэрэгэн байна уу? Оноо мэрэгэн байна. Сайхан наадч. За Монгол төрийн их баяр наадамдаа хэд тэгчэлтэй харуулж байна? Одоо би чи бараг Монгол төрийн наадамд чи 10 жил харуулж байгаа да. Тэгээд өнөө жил олон жил завсартаад өнөө жил ирж харуулж байна. Тий. Олон жил завсарсан бас. Ирүүл мэндийн шалтгаанаас гар гэрийн талаас нас бас өндөр болсон одоо 67 нас. Олон жилийн дараа бас эргээ зогсоол дээр зогссай харуулчтайгаа харуулж байна. Нэр сэтгэлгэр байна. Бас сэтгэл сайхан байна. Сур хөвгөж байгаа юм байна. Зурхаа мархаа зурхаа энэ төр нэг сайхан болсон байна тий. Баян Өлгийн нутгаас ирж харуулж байна уу? Яа баян Өлгийн өчгтөр ороо яриад тэгэл өнөө дээр харуулж байна. Бэлтгэл сургуулилт төр нь хийвүү? Бис сургуулилт нь хийгээг одоо тэгээд боломжгүй тэгээд шууд бэлтгэлгүй харваад яг харуулж байна. А уранхаа сүрийн түүхэнд одоо самгийн өндөр амжилтыг үзүүлсэн төрийн баяр наадамдаа 5 төрүүлсэн руусаа 5 төрүүнээс аднаас нэлээд олон шүүхтэй багш шүү та. Тий. 5 төрүүлж 13 төрүүн одоо шүүгэрсэн. Тий. Ер нь одоо энэ уранхаа сүрийн харвааны маань онцлог нь нэр нь юу байдаг бол? Уранхаа сүрийн харвааны онцлог бол одоо энэ яг нь хүн харвал да. Сур нь бол 350-400 грамм жинтэй өрнөх сур. Тэгээд хоёр талаа одоо энэ өтвөг гээд 70-аа 70-гийн давуулж сур оноо тооцдог. Тий. Хүн таар нэлээ хүн таар хатуу нумаар харуулдаг. Яг нь хүч чадал шаардсан тиймэрхүү харва. А ер нь уранхаа сүрийн бас нэг юм хавчаагаан ном гээд одоо эртний уламжлалт энэ ном. Өнөө цаг үед бол энэ хавчаагаар харуулж байгаа хүмүүс ер нь зөөгмөн тань. Нэг үдер нь хавчаагаан номоор хэрэг тэмцээн уралдаанд ордог байв. Би хавчаагаан номоор яг уу тэр одоо манай урлагийн сур гэдэг нь айлын сур. Хөдөө тийм сумаар харуулж тэмцээнд яг уу аймагтай бол хавчаагаан номоор харуулж байсан анх. Тий. Тэгээс үйл дэвэл ном одоо яг дэлгэрсэн сууш. Илүү болсон эвэл номоор харуулж эхэлсэн л да. Тий. Хавчаагаан ном бол яг уу тэр бас л хатуу зөв янз бүр байна л да. Энд дэр чацтаг хүмүүс бол урт хавчаагаа барина. Хавчаагаан ном бол хар модоор хийдэг. Хар модны гадна талын одоо хэсгээр хавчаагаан ном хийн тэр хар мод нь хавчаагаа. Тэгээд хусан хавчаагаа бургасан модоор хийн тий. Гурван төрлийн модоор хийж байгаа юм голч голсон тий. Эхэл тийм өндөр том номнууд харагддсан юм билий. Урт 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 хийн. Урт болох бол богино бол бас хөөлт байхгүй. Урт байж л сумаас яг гэдэг байхгүй. Тэгээ урт татна. Тий. Ер нь залуу харваачд бас нэлээд олширсан байна гэж хэлжээ. Ер нь залуу харваачдын өнгөр нь бас хэр байна ахын дараач юу? Залуу харваачд одоо энэ нэг үе ураха сурыг бол ураахш харуулдаг байсан. Одоо бол бүрээд халах зүйл бүгд харуулж байгаа юм. Бүрээд халах удаа тий. Даргууд юу? Одоо Монгол өксат бүгд харуулдаг болсон байх тий. Одоо манай ураха сурт чинь бүрээд харваач төрүүлж байна. Хатах залууч төрүүлж байна тий. Бүгд л ураха сурыг харуулдаг болсон байх тий. Аа эрхэм иргэний хувьд одоо ер нь шавнар хэрэг билдэж байна. Оо шавнар яг манад баялагч одоо энд харуулж байгаа харваач юм баг 80% нь л одоо баялга гарал харваачд. Одоо баг миний шавнар усын мэрэгэн, халах сурын мэрэгэн, брэйл сурын мэрэгэн, ураха сурын мэрэгэн олон харваачд байгаа тий. Одоо намайг даагаж дуурайж харуулж сурсан ийм харваачд байгаа. Өнөө жилийн төрийн их баяр наадмын уранхаа сүрийн харваанд улсын мэрэгэн цолтой 13 харваач оролцож байгаа юм. Өнгөрсөн жил төрийн их баяр наадмын уранхаа сүрийн харваанд Ховд аймгийн Мөнх Хайрхан сумын уугуул Мөнх Зөрөг 24 оноогоор төрүүлж улсын мэрэгний болцол илүүлсэн билээ. Тэрээр хошоо мэрэгэн Мөнх Гэрэл улсын мэрэгэн хосоо ир нартай тов харваж анх удаагаа төрүүлэн уранхаа сүрийн холбооноос төрөө харваачтан олгож эхэлсэн анхны автомашин нээсэн болсон юм. А 90 уржилиг бодвол харваачтын тоо нэг 100 гаруй таа нэмэгдсэн байна. Тэгээд бас том том мэрэгчүүл маань энэ эндээс бас улсынхаа баяр наадмаа зөөрөөд ирээд харуулж байна.
Таны хувьд энэ жил бэлтгэл сургалтад хаагур гэж ирв. Бэлтгэл сургалтад Авдан би Мөнхөр хосомд сурын хаалбааны 10 очтой хийж агаад энэ дээрэд нэг хэд оног бэлтгэл гараал байна. А 97 очтой өнгөтэй сахнаж байгаа харуулж байгаа сахан залуучууд байна. Энэ уртлын улсын аварга энэ Улаанбаатар хотын аварга улсын харуунууд бас залуу харуулж бас төлхөө байр эзэлсэн төлхөөсөө харуулсан тийм мөнгө ажиглагч байна гэдэг бас тэгээ бас нэг уран гаруумаас жоохон шагналын үед аа дээрээс нь тэгээд шин залуу харуулжт маань бас төлхө их орж ирж байгаа учраас харуулжт ер нь чанса өндөрл наадам болох шинжтэй байна. Ер нь шагналгээ дэрлээ бас уран гасрын үед бол холбооны зүгээс түрүү харуулжийг автомашинаар за тэгээд дээрээс нь энэ жил бас усаас өгдөг мөнгө шагнал бол бас нэлээд нэмэгдсэн. Энэ бол харуулжт бас том урам зориг өгсөн зүйл байдгүй. Тэгээ нүдлэн өнгөрсөн жил данхныхын төмөрүүлгийн эзэн болсон байгаа. Тэгээд энэ жил дахиад одоо хоёр дахь ингээд төмөрүүлгийг өгөх гээд. Тэгээд дээрэс нь нөгөө үндэснийхээ суртаа ижлэх нь уранхаа сур бүрээд сураа бас ижлэх нь 8 саяар байлахаар болсон. Тэгээд хараачд нь бас идэвхтэй зүтгэл гаргаж бас тал талаас ирж оролцож байна. Өнгөрсөн жилийн үед бас хоёр мэрэгнтэй тав харуулж мэрэгэн болсон шүү дээ. Хи хоёр мэрэгнтэйгээ сайхан тавхлаад мэрэгэн цол авсан. Бас тэгэл багш нарын маань очих байлам уу да. Тэгэл хажууд маш сайн зөвлөгөө өгөөл ямар ч сандрал тийм юу байхгүйгээр аль мэрэгчтэйгээ сайхан тавхлсан тэгэл. За танд амжилт хүсье оноо мэрэгэн байг. За баярлалаа. Тавхын сайхан надараа. За Урахаа сүрийн харваа ихэллээ. Сайхан ач байна. Оноо мэрэгэн байна уу? Оо сайхан ач байна. Оноо мэрэгэн байна. За та хаанаас ирж харуулж байна? Өөрийгөө танилцуулъя. Баяулгийн аймаг Алтас сумаас ирж харуулж байна. За Алтай Баяулгийн аймаг Алтас сумаас ирэх хичнээн харуулж улсын наадмыг зорж ирв. Аа энэ Баяулгийн аймагаас нилээд олон харуулж ирсэн байх. Яг тодорхой мэдэхгүй байна. Алтас сумын харуулчид ирнэ хэрэг байна. Алтас сумаас нэг 10-аар харуулж ирсэн. Ер нь одоо сум орнууд ихтэй ингэ тогтмол харуулж байна уу? Харуулж байна, харуулж байна. Ер нь одоо Уранхаа голцоо харуулсан. Бараг 20 жил харуулж байгаа хаа. Таны үед ер нь улсын наадмын одоо энэ зурхад хэдэн жил харуулж байна? Улсын наадмын зурхад 2 дахь жил харуулж байна. 15 онд нэг удаа ирсэн. За, улсын наадмын дэвжээр нь хэр хатуу вэ? Ой гайгүй л байна шүү дээ. Энэ жил одоо анх 2 дахь удаа харуулж байна. Бэлтгэл сургалтаа ер нь сум орнууд ихтэй хийгээл ирж байна. Тэгээ сумар нутгатай хийгээл ирсэн. 20 жилийн хугацаанд одоо энэ Урахаа сураар хичээллээ гэдэг чинь одоо бас сайхан дурсамжтай наадмаасаа хуваалцаач ээ гэдэг одоо ямар наадмыг ирэнд дурсах бол. А би олон жил харуулсан модлон жоохон гайгу харуулсан да. Мөн сумынхаа 80 жилийн үед айрагдсан. Ардын өвсгөлийн 102 жилийн он Монгол үндэсний их баярын наадмын Урахаа сурын харваа өндөрлөж Бурят сурын харваа өнөөдөр эхэлж байна. Харин үндэсний их баяр наадамд барилдах бүхчүүдийг бүртгэж эхлээд байгаа юм. Энэ жилийн бүхэн бүртгэлийг 7-р сарын 7-оноос 9-ний өдрүүдэд Монгол Үхийн өргөөнд бүртгэнэ. Бүхчүүдийн бэлтгэл сургуулилтч торгон эрендэрэн ирж, аймаг сумдын баяр наадамд зодоглох бүхчүүд нутаг орноо зориод байгаа юм. Монгол улсын гавь засгалжуулагч Монгол улсын арцаг Илбэгэр үдирдүүлсэн шав дивжэний бүхчүүд төр хурхад байрлан баяр наадмын бэлтгэлэн бацаалаа. Монгол улсын авраг гунаажийн эрхэн баяр тэргүүтэй энэ галт олон аймгийн бүхчүүд гарснараа онцлог. Төрийн баяр наадмын начны тааварт нэрлэгдэж байгаа Говьсүмбрийн Хурцарслан Инхтримхбаатар, Хөвсгөлийн аймгийн Арслан Илбэгэн Батсүр, Альж аймгийн баяр наадам зодгосон төрүүлэх боломжтой. Улсын баяр наадамд 2 чуда 3 давсан Булган аймгийн Арцаг, Пүрэвд Орч нарын дэргүүтэй бүхчүүд энэ галд баяр наадмынхаа бэлтгэл сургалтыг хийлээ. Сайн байна уу та? Бэлтгэл сайн байна уу? Аа бэлтгэл их сайн байна. Тажгүй. Ер нь гараад цөөх онж энэ. Энэ жилийн бэлтгэл дээр та ямар бүхчүүдтэй гарч ийнэ болсон? Энэ жил дандаа шин залуу үеи хүүхдүүдтэйгээ хөвшлөн гарч ийнэ. 1-2 жил хийж байгаа хүүхдүүд байгаа. Дээрээс нь хуучин одоо аймгийн Хурцарслан Мөнхөөтөр тэгээд Дөрцөрөн Батхойг Батсүр гээд бүхчүүд байна да. Ер нь бас үйл бол тэн дээр бас нэлээд олон бүхчүүд яг нэг заалны бэлтгэлээ хийжсэн. Тэр бүхчүүдээс ер нь бас зарим нь бол нутаг ус руугаа гээд бэлтгэл сургалтыг бас тараачж гэнэ үү? Оо тийм нэгэл энэ жил
Ер нь бол нутаг усных нь дэвжэр юу голж явуулж байна. Тэгээд тэнцэн очоо тэгээд өөрөө эндээс хаяа би яг нэг асуувал тэгэл байж шин дэ. Залуучууд бас нилээд харагдаж байна. Ер нь бол бас залуу бөхчүүд рүү бас нилээд ажиллаад байна саа сүүлийн үед. Тий одоо нэг залуу үеийн үеэс гаргаж ирэхгүй бол одоо дандаа юу яагаад гэдэг. Залуу үеийн нэг үе бас нэг шин зоригтой шин залуучууд гаргахснаа та оролж байна да. Энэ төр урах дээр нь та хэдэн нэг жил гарч байна. Оо төр урахад одоо 4-5 дугаар жилдээ гарч байна. Ер нь урд нь ч бас нэлээд олон жил гарсан. Тэгээд эрхэн баяр аргынхаа амлалтан дээр ингээд шавга ажилт ингээд гардаг шүү дээ тий. Аврах хатаж бас олон жил гарчаад энэ жил бас үндэсний бөхөөс гадна цуг хөлөөтгээл бас жижиг зүгэд бас хөөхтүүд байгаад байна уу? Тий, манай наран гэрэлсэртэй жижиг зүг гээд бүхэн төрлийн хөөхтүүд байна. Дээрэс нь хөлөөтөхийн тих гээд дэвжээний Баянмөх багшийн бас хэдэн хөөхтүүд байгаа. Тэгэл эднэр маань аль зондоо нөгөө үндэсний үхэн бэлтгэл хийж үндэсний үхэн барилдаан сурч тэндээс юу л явах гээд олон улсын барилдаанд ашиглах санаатай тэгэл хийж энэ да. За төгдөг Өвсгөл аймгийн Баянзүрх сум яриадаг сумын за баасан жуфтаа уулзуулж байна. За бэлтгэл сайн байна уу? Бярах уу? Аа бэлтгэл сайн байна. Бярах байна. Бэлтгэлээ гэж хэвэж байна. Энэ жил ер нь өвл заалынхаа бэлтгэл сургалтыг хаана хийв? Чингэлтэй дээр хийсэн бас их шавдэр хийсэн. Тэгээ багш терэл ер нь илбэг багш дээр л хийгээд байна. Намраас хойш ер нь илбэг багш төр хийж байгаа 11 сараас хойш. Аа үндэсний хөр наадмын бэлтгэл дэр нь одоо хитгчэлдэ гарч байна. Би 3 дахь жилдэ энд яг энд гарч байна. Хамгийн 20 онд гарч исэн. Тэгээд яг 3 дахь жил дээр энд гарч байна. Аа энэ жилийн өвдөр нь бэлтгэл сургалт хэр байна? Залуучууд төлхөө цуглсан гал дээр байна те. Тэ энэ жил бэлтгэх гоё байна. Тэгтээ хүн амж юу бөхчөө жоохон цөөн байх шиг байна. Тэ одоо бэрта хурцарслан мөнх батар авраг эрхэн баяр гээд энэ бүхчүүдээр нь бэлтгэл хийж гинөө хийж байгаа юу нь хийж байгаа шүү. Энэ жил ерэн зааланд бол их сайхан байлаа тий. Ерэн заалны амжилт. Тий, нэг төрөө хоёр шүүрсэн намраас хойш. Ер нь одоо ингээд энэ наадмын бэлтгэл одоо бас цагаагаараа хөвдөж юм уу? Ер нь ямар хөө байна? Энэ төр хурхын энэ дэвжээ ер нь хэр сайхан байна. Энийг өгөөстэй санагддаг ш над. Тэр юу нь 2 3 жил гарахтаа ер нь л гарч исэн болгонд л ер нь амжилттай хөвсөн л тийм л дэвжээ те. Цагаагаар өдөө жоохон тийм тогтргол байна. Тэгээ ер нь хавраас хойш ер нь тийм л байгаа. Баяр наадамд өгч जैन энэ жил бол бас хаагур наадах юм төлөвлөлтөө. Энэ жил аймагтаа үзнэ. Өсгөл аймагтаа барилдана. За тэгээд энэ жил бас хүссэн цолондоо хөрхийн өрөөлийг өргөе. Тэгээд бэлтгэл сургалтаа сахиирэ. За баярлалаа. Таны төлөөс амжилт хүсье. Эрхэм үзэгч та бүхэндээ Монгол үндэсний улсын нийтийн радио телевиз MBC спорт цуг наадмын өнгө нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг хүргэлээ.